За. Энэ соёлын тухай хуулийг өгөн зарчим хувьд нь дэмжиж байгаа маа. Гэтэ энэ өмнө засгийн газрын үед өргөн барьсан хууль. Тэр утгаараа энэ хуулийг бол нэлээд бас өөрчлөхгүй бол болохгүй. Энэ засгийн газар соёлын яамтай боллоо. Тэгээ соёлын яамыг бас их хайрлаад байгаа юм л да. Сайн хуультай болохгүй бол энэ ажил явахгүй. Ерөнхийдөө бол одоо харж байна шүү дээ. Одоо энэ дотор хамтын удирдлагын байгууллага гэдэг нэг ойлголт байдаг. Тэр ойлголт огт байхгүй. Соёлын агент гэдэг нэг юм хоёр ойлголт орж ирж байгаа. Тэр хамтын удирдлагын байгууллага чинь өөрөө юм эрхийн хамгаалтуудыг хийдэг, байгууллагатайгаа хамтарч ажилладаг ийм байгууллага шүү дээ. Тэр энэ ойлгомжгүй. Тэгэхээр 14-ийн 14 дээр бас нэг соёлын статистик мэдээллийг нэгтгэхэд мэдээллийн нэгдсэн сан байгуулна гэж байна. Энэ чинь одоо нөгөө нэг батлагдсан оюуны өмчийн хуулийн дээр дахиад оюуны өмчийн мэдээллийн нэгдсэн сан давхар ороод ирж байна. Дугаайдаараа гэж ийм одоо бас нэг хоёр санта болчиход байдаг. Тэр энэ одоо хоёр санг чи одоо хооронд нь яаж зохицуулах юм бэ? Энэ соёлын хуулийн дээр оюуны өмчийн нөгөө үнэлгээний асуудал ерөөсө тусгагтаагүй. Төрүүн дээр гаан үеийн гишүүн бас хэлээдсэн шүү дээ. 12 сарын 1-нд хэрэгжих энэ оюуны өмчийн хуулийн дээр оюуны өмчийн мэргэссэн үнэлгээчд ажиллаад тэг үнэлгээг нь гаргах, тэг оюуны өмчийн үнэлгээний тусламжтайгаар энэ оюуны өмчийг үнэлэх буюу энэ соёлын салбарт бор зүрхээрээ сэтгэлээрээ зүтгэж байгаа энэ соёлын уран бүтээлчдийнхаа тэр соёлыг л үнэтэй зайтай болгох зорилгоор энэ хуулийг оруулж ирж байгаа шүү. Гэтэл зөвхөн нэг юм ерөнхий байдлаар байгууллагын юм тогтолцооны хэлбэрээр л энэ хууль орж ирээд байгаа юм л да. Тэгэхээр инновац, арга технологи гэж янз бүрийн юм нэр томьёоны олон ийм зөрчлүүд энэ хуулийн дээр гарч ирээд байна. Тэгэхээр соёлын салбар цаашдаа энэ үйл ажиллагаагаа илүү өргөжүүлэх гэвэл соёлын бүтээлч үйлдвэрлэлийг явуулъя гэх юм бол оюуны өмчийн үнэлгээн дээр нь илүү анхаарах төр энэ хуулийн дээр бол бүрэн орхигдсон. Нэгсэндөө 12 сарын 1-нд хэрэгжиж эхлэх оюуны өмчийн тухай хууль энэ хуультад зөрчилдөж байна. Хоёрт соёлын бүтээлийг үнэлэх гэх юм бол зохиогч эрхийн хамгаалт оюуны өмчийн эрхийн хамгаалт хийхгүйгээр үнэлгээ гэдэг ойлголт байхгүй. Ер нь соёлын бүтээлч үйлдвэрлэлийг хийж байгаа уран бүтээлчид бол бүгдээрээ зохиогч эрхийн гэрчлэгээ аваад түүнийгээ үнэлүүлээд тэг өрсөлдөх чадвараа нэмэгдүүлэх гэж байгаа шүү. Гэтэл түүнийг нь үнэлэхгүйгээр энд нэг мэдээллийн нэгдсэн сан байгуулчна гэх. Дээрээс нь зохиогч эрх түүнт хамаарах эрхийн тухай хуультай энэ хуулийг уялдуулах шаардлагатай байна. Сая тэгээ одоо хууль зүйн яам засгийн газар татаа авцсан. Тэр зохиогч эрх түүнт хамаарах эрхийн тухай хуулийг энэ соёлын хуультай уялдуулахгүй бол бид маш олон зөвлөлтөө боллоо шүү. Эндээ соёлын үндсийн зөвлөлтөд дид зөвлөл гэж нэг ойлголт аймагуудын төвшөнд байх юм байна. 12 сарын 1-ний оюуны өмчийн хуулийн дээр яг энэ чиглэлийн дагуу оюуны өмчийн эрхийн хамгаалтуудыг нь хийдэг тэр мэдээллийн нэгдсэн санг нь ажилуулад тэгээд оюуны өмчийн үндсийн зөвлөл ажиллах чинь дахиад ерөнхий сайд тэргүүлнэ. Нэг ваахан зөвлөлтөө болоод хоорондоо юу ч авцалдахгүй эцсийн эцэст бол энэ оюуны өмчийн эдийн засгийн хэрэглэнд орох хуульчин зохиогчийн эрхээр хамгаалагдаж байгаа тэр соёлын бүтээлүүдийг эдийн засгийн хэрэглэнд оруулах тэр одоо процессыг нь буюу нэг коммершл хийх гэж байгаа үйл явц чинь энэ иргэний эрх зүйн харилцаагаар зохицуулаад байгаа маа гэж гишүүд яриад байгаа зөв шүү. Тэгэхээр хуулийн хувьд энэ хуулийг батлан гарах хэрэгтэй. Тэгвэл нэг жоохон эрттэй болохгүй бол ийм хууль гаргачаад дараа нь ажил хийхэд хэцүү шүү. Тэгэхээр соёлын яамныхныгаа бас хайрлаад байна. Шинэ яам тийм учраас над хуулийг зөв чиглэл рүү гаргаж нэг жоохон үнэлгээтэй энэ хэд уран бүтээлчдийнхаа уран бүтээлийг үнэлгээ цэнтэй болгож эдийн бус, бит бус баялагийг үнэлдэг болгож цаашлаа тэр оюуны өмчийн хуулийн дээр заацсан банкнд тэр барьцаалж болдог. Нөгөө нэг улсын бүртгэлийн гэрчлэгэн дээр байгаа дүрмийн санга бит бус дээр үнэлүүлсэн үнэлгээгээр нэмэгдүүлж болдог. Болохгүй бол зөвхөн байшин барилга үйл хөдлөх хөрөнгийг л дүрмийн сандаа нэмэгдүүлээд байдаг. Ийм байдлаар бол манай уран бүтээлчид соёлынхан бол дэлхийд өрсөлдөж чадахгүй ийм байдалд байгаамаа. Тэр энэ дэр маш олон ойлголт байгаа. Тэгэхээр та бүхэн энэ хуулийн дээр бол бас онцгой анхаарж ажиллахгүй бол за мэдхгүйдээ энэ хуулийг анхны хэлэлцүүлгээр оруулаад ажлын хэсэг байгууллаа гэхэд дорнгоор л өөрчлөх юмруул явна да. Яагаад тэр эн чин дандаа юм. Энэ хуулинд огт байхгүй Монголын хууль тогтоомжид инновац, арга технологи. Тэгээ одоо нэг шинэ ойлголт соёлын агенттай болчихлоо. Нөгөө оюуны өмчийн багц хуулиуд дотор чи хамтын удирдлагын байгууллага гээл нөгөө нэг холбоотууд чинь байж байгаа шүү дээ. Нөгөө дуу хөтлөх бүтээгчдийн зөвлөл, өвлөл, нөгөө зохиогчдийн зохиолын дуучдын холбоо болж дандаа хамтын удирдлагын байгууллагын зарчимтай оюуны өмчийн байгууллагад иргэд ажилладаг шүү дээ. Бүгд холбогдохгүй бол үнэлэгдэхгүй. Онцгой анхаараач.